тав тамир тав тамир тав тамир зохиолчсан яна хүүхэлдэ эргэн ирсэн нэ ЖЦ уу их хэмн 2-той үглэг өөхний ха дуунаар эндмаа дургүй хэм босож галтхооны үрэг барал нүдэн ханиатай хөвөр зүгэллээ унтхын өмнө юм оохгүй ирэхлээ дэл байдг мөртлөө яг шун дунд хүн срээгэд янзын хөвгд шүү хэмэн амандаа дургүйцэн үглсэр харанхуу коридоор алхахдаа нөөцхөн хөлөөр нэг зөөлхөн зүйл төр гიშгэд өнгөрсөн нь анзаарсангүй эндмаа эртлэн босож өглөөний ундаа бэлдээд Том огноо хופцслаад сургуулийн нөхөртө хөтлүүлэн явулах өөрөө гэрийнхэн дэрэгдэг цэзрэлт багыгаа тэмрэн аваачжиж өөх их ажил ундардагч уг эн тайван амглан ухраас нэг ихэн ч удаа бохимдж байссэнгүй хаая хоёр огноо нь ааша гарган зэрэг зэрэг бахирч байсан ч эв зүвгэнийвтэй хэн олж өрхөн баг огноо гаргаснаас хойш ажилда буцууж оролгүй гэрийн эзэгхтэн албанд сайн дураар шилжиж өөрөө ч сэтгэл хангалам гэрийн эзэгтэн амьдрал амдэрч байгаа нэгэн билээ Энеглэгч мөн ялгаагүй хоёр өхнөд цааг нь уулгаад да, багыгаа хөвцөслөн томдаа зааваржилсаар хөвцөслөж дуусгаар цонхын хин навч нөхөртө бариулаад да, баг өхнөхөдлөн үүд рүү зүгэллээ. Эж би шинэ хөвгөлдгийг авчвж болохгүй хэмэн асууход нэгдүгээр ангийн бяцхан ихчин хизээ цэцэрлэгт тоглоом авч авж байсан хэмэн гүжүүд цо бодуугаар өрсөн хариулснаар дан хэмэн хаалгаагдж чимээ тасран одлоо. Берт нам гүм нойрхож өрөөнд нисэх ялааны дууч сонсогдохоор анир чимээгү болохыг тэднийд бүх хин нэгэн төсгөл алдан хүлээж байла. Тэрэн хөөгөлтэй байж. Өчигдөр орой бацхан охин тоглож байгаад хан налуулан суулгаж өргсөн тэрлэг зэрэг хүйтэн синхрнуудын гэлэлзуулсар суусар байж. Хөөгөлтэй гараа ааж мор өргөн баруун хөлөөр зөргөм нүдрээс хат ирчлаа болцоор эр зэнийн хөлн булчин хавда хонхосон бүгд түүнийг хуучин хөвдөнд орох гэж ихэд хичин оролцсон булчиж жижиг хонхор хооны ормон огт арилсангүй хэвэр үлдлээ хөөхөлд ихэд уурслаа гайгүй ч хөлнөндөр хонхоргоо гарах ямар байдгийг чанд үздүүлээ их удаанар шавланда ингэж хүйтэн сэнхэрнүүд дотороо зан ам бодсоор бяцхан гараараа гар тулан босож шинэ гэртээ танилцгаар зэглэв Нарны гэрэл туссан цэлгэр сайхан өрөнд зөөлөн резин биетэ шаргал өст бяцхан хүүхэд дэ аимшигт хэрэг үйлдээд нуугдж болох ан сав хайж сүөтгнэн алхах нь харсан хижээч болов дотор өөрийн ирэхгүй зүйл үзмэр. Эндэм ма урд шингал тороо явахдаа өргж мэдлгүй хүүхэдийн хөл төрн гişгэж өргсөн байж. Дон мод үлггүй хаалганы цоож дугуран эндэм ма гертэ ирлээ. Өнөөдөржин гэрте байдаг гэдгийг нь мдээгүй болохоор үдээс хойш хүүхлдийн цоглон улам хөдөлж байла. Тэр өдөржин хөдөлж болохгүй сулсаар байх юм байна. Хүүхдүүдийн хувцсыг угаасан шгээн суусан энд баг киний төжигдрин хүүхлдэг угаах хүсэл төрлөө. Шинж гэсэн дэлгүүрээс авсан биш нэг сайхан угаагаад өрхөй гэж бодоод хүүхлдэг шүүрэн авч халуун усаар млцайтална угааж өрхөх зогсохгүй хоёр даа шин зэгийн сайтар угаагаад нүцгэн хүүхлдэг цонхны тавцан дээр суулгаж өрхлөө. Хүүхэлдэ час халуун усаар угааалгах та эндмагийн гарыг тасхазан зүрхийн зогцтол айлах хэмжээнд <гэдэч>, хүмэн зэвүүн бодолд дотор төйсөөр нүд өүлцөвчэн халуун угаалгыг тэрч чөнгөрүүлж. Хүүхэлдэ даашан ца хэзэмсүүлгийг хүлэн сон. Ашиг удаж төтөлгүй зэзрэлгийн бяцхан өхн нэрж даашанзыг нь өмсүүлсэн хэдиж үсний самнах нэрээр удтал дуудуулан үзэр цухан дیندүү тэрте. Хөөхөл дэшэн болохыг хүлээж чадахгүй хэмтлээ хөлнөн дэр гişхэн гинэ. Оройхон хоёрохноо эвтэ найртай тоглож нөхөр нь хөл бөмбөг гарч тү дэлгц рүү орохно холог уу тогтлон энд дэ маа нөхрийнхөө авчирдаг өдрүүддмийн сонинг шорхоорхон эргүүлж сэтгэлд үрэн жаргалтаа сууж үтэл баг охны часхийн үйлхтүү гинэт хадлаа. Сандарын харвал там охин нэг ээжээсээ хүртэл өмөрдөг бяцхан дүүгийн гургыж би хөөргөн өрвлөг үснээс нь тас атхан хүчтэй гихчэн өгцөч чиж байх нь тэр. Баг охин нүдээ тас саньяад амаа ангийн хар chatIdлаараа бахирж ээжээ ани химэн ээлжлэн зүрх зүсмэр ойлход эндмаа гоохсхин очготой нөхрөөсөө хожимдсан байлаа. Хоёр охиндоо амшиг хайртай нөхөр нь өөрийнхөө охин гэж өмчлөд том охин руугаа гар далан хар chatIdлаараа алгадат авахыг хараад эндмаа өөрийн ирэхгүй сүхрэн суулаа. Ökhnen düügiikh üsnes atagsan gara tevj tier tind önkhrön oijkhod nokhron tooj kharsan jgüi butsn suuj khöl büngüü shimten üzkhii khraad endma mini nokhron üükhimän aikh gaikhakh zeregtsen sochirtloi burkhan inigej üüren irkhgüu amanda ügled endma khoyr tald am miden sharlaj üükhüükhdüü ürgiin ukhs hiile Усрын молсон том өхнөө твэрэн орон дээр хев түлэд бяцхан дүүгийн хөлмсийг орчин нөхрийнхөө өвөр дээр багж шидэж өрхöd угаалгын өрөөнд орж хүйтэн усаараа альчуур наргон том өхнөндрэ гүйжчлөө. Долоохон настай бялхрөхний баруун хазрын тэр аяраа улааж халуу дүүгэн памбайн хурууны ором тодхон харагдана. Интматог төртол мэгшин ойлсэргүй өхнөө үнсэн аргаддаж газар дээр нь хүйтэнжин тавьсан хөвөр сууж аих гайхах зэрэгцээд хормхон зургийн явдлыг эрэг цүлсэр суулаа. Нөхөрний урд нь хоёр өхнө энэ байталгүй үемглэн буулгаж бай байхт нь тоосон шинжгүй байдаг түдиггүй хаа яг нэг энэ дамаг том дуугар загнахад хөөхд айлгчлаа яах нүгэм өмөрч суудаг олон таван өгөхгүй байдс үтгэл таа нэг юм блэ том өхнө бүр толгойд өрө гартал хүрчлүүлж гсэн өнөө өхнжглий хэрэгтүг төр гара хар багаса аавын хаа ард нүгдвэл загнаалахгүй гэж мэддэг болчихсон залтай өхн Гэ тэлгэртэй чангахан хашгирч үзээгүй амгалан цантай нөхөр нь өнөөдөр яхаараа галзуу мэдүсрэн давшилж тэр бүхэл жаахан өхнөө харж чадлаараа алгадчих яавдаг вүлээ. Тийм их сургах гэд байгаа юм бол бүгсэн тэрэн зөөлөн алгадчих болсонгүй юу хэмээн бодтол нөхөртөө гондог сэтгэл төрөн өөрөнгө ирэхгүй нүднээс нь нулимс урсан гарч арайхийн тайвшираад унтарч боохныг өрнөндэр тусалла. Харин баргэл дэрэгтхэн нь Цэв цэнхэр нүдтэй хөвгöldөн шилэн нүдэнд хар сал, бая сал, зэрг тодрон очтод бүдгэрсник энд да ма анзарсангүй. Өглөө том охин нь босохгүй хэмн ургын орондоо хөрвөөхд хоцорч хүн хэмн энд да босохор очход охин нь халуурч байгаа нь ил тагдлаа. Донхои хин нарч үзүүл нэгэн халуунтай байхын төр. Өнөөдөртөө хичээлд нь явахгүй баг өхнөч цэцэрлэгт нь өгөхгүй гэж шийдсэн эндмаа тусдаа гарснаас хойш анх удаагаа нөхрийнхөө цаг аягаалж өгсөнгүй. Өхнийхөө толгойд эрхгүй тинжин тавиад эмгэлгүй төрдэ харзнаж шингэн зөөл сан уулгүйгээ эндмаа хямн буцлах хараа явлаа. Бецхан дөө нэгчинхөө өврч шурган ороод өвчтэй гэж тоосон шинжгүй хөөр баяр болон тоглож эхэллээ. Нөхөр нь ажил дээр очисон ч сэтгэл нь тогдргүй болсон суум байлаа. Өчгдөр гаргасан эвэрнаасаа болж өглөө халуурч байгаа охны өнсөлгүү гарсандаа санаа зовон цайны цагийг хүлээлгүй эрэгтхэн гэр рүү очих хэмнэ шийдлээ. Бяцхан охин орноос девхэрэн бууж хүүхэлдэг шивэрэн авч өвөртлөд их чигээ ээж болгоод хүүхэлдэг охин нуулгад тоглож гарлаа. Энд маа бүлээн хям аяг дүүрэн бэржрээд охин доовуулах гэтэл охины 2 хазар мэнчин улааж амьсга нь ихэд дээрдсэн байхыг хараад яран халууны шил суганд нь хавчуулаад сайтар хүчин хажуудаас суулаа. Бага хохны хөөглдөө тэнь их чих ихн орноос босгосон харам болжээ. Охны халан бараг 40 хурж үйлэгнэж эхлэхтэй зэрэгцэн эндмаа хөөхтийн түрхэн хурдхан дуудад ачаалал ихтэй нэг цаг гаруйн дараа очих нь хөшүүн хоройтой зэрэгцэн нүдэндөө нулимс мэлтэл зүүлэн нөхөрлөгөө залглаа. Арг гон ирхэнд халан буулах юм өгд халбаар шингэн зүйл амруун хийх суулаа. Өчр мэдхгүй яахан хүүхдтэд нүвтхс илүү хэцүү зүйл их хүнд байхгүй болохоор энд ма өөрийн ирэхгүй дотроо нүхрөө элдүүгээр хараасаар сууж була. Өдөлгүй нүхрэн чирж араас дөрөгний юм шиг орч ирлээ. Хэд хүүхдэн зөөлгөөснөө халуун болох юм хизэв гсэн хоолоог нь харь хэмн ойр зуурын үзлийг хийсэн имж булскүй халууны юм дахин өгч шингэн зөөлсөн уулаг хэмн звлгөгөд орой бүр буухгүй л дахин түргэн дуудгийг санаулаад бодсон явж одлоо. Шамаас уулж ийм Химийн чанга дуугар эндма өөрийн ирэхгүй хашгарч гэртег хэлгэн бүгэл годомжинд да сонсхосч өвгүздэг үксэр өөрийн ирэхгүй нөхрөө болж гарлаа. Нөхрөн ихлээд ихэд гайхсан авч одолгүй нүрийн мэнчилгэн уурлаж ам мэдэн хэрэлдэж гарлаа. Хоёр өхнө гэр дүүрэн зүрх хөнтлэн чарлан ойлхигч тэр хоёр анзааралгүй аль моо үксэр бий бийе болж нөхрөн зургтан дэрх гэр бүлийн жаацтай зурга авч газарчлуудад хаалга тассан гарчодход эндма сайн нэгс ихэвж ам ахимглаа. Багахан ардын төвөрчünsэд халуун тойхны зовоож байдаг хэмэн орныхан дэргэд сууж одоо аав их хөрэн дахиж хэрэлдэх хэмээнсэ хоёр охноны гэрдүүрэн хэрвülés сайсанда чангаар үйлэлцэн хөвөр байла би ч юул хийгээд байна та байтлаг хөөгтүүд ихэ дэрэгд хэрэлдэхэн дотж хэмэн эндэмэ хөөгтүүдээ аргадах зураг гайхширам ботло охны халуун боохгүйсэн Орой тийш өхнийх нь халуун бурахгүйгээр үл барам эмэндэж дарагдгүй шинжтэй болсноор аргун ихэнт нөхрөлөөг залгаж түргэвний машинаар имлэгт хөвтгий хэлж баг өхнө гертээр шарахыг хүслээ. Энэ дамаад нөхрөө ирсний дараа түргэн дуудыг гэж цаанаас нь нэг санагдаад байсан зүб боллоо. Уучраана, удаж удаж ирсэн нөхрөн нилээдгүй халамцуу байхынтер. Баргалууд төр хаалгасан гарснаас хойш тасарлтгүй уусан гэлтэй. Энд дэм арах өнгөрхөнд баг өхнөө халамц сун нөхөр тойрхоод төрөгний тэрэгэнд том өхнөө тэврэн орохто ийм үед санаа амар арх өөн тэнэж явсан нөхөртөө зэв үтсэн хвэр байлаа Хөөхөлд баярлсанда барга гараараа таллах төглөө миний хөл дээр гүшгэр ийм юм болт юм та эмлегтэй тавтамарил Долоо настай хүүхдийг сахиуртай хэвтүүлэхгүй гэсэн эмчийн завраар энд мая гаднын хоол ундгүй орой болтол хүлэн охины биед нааштай өрчлөлд гарахын хүлэн эмнлийн урд тонголоор нааш цааш хол гэсэр цаг хэрэгэн өнгөрсөнийг анзаарсангүй. Нэг мэдхэд хэд энэ орой болж ашгүй сүвлэгчүүхэн халуун буурахгүй байгаа ч нэмэгдэхгүй байна. Халуун буулах юм уу гад овоо тайвширч умтад өглөө гихийг сонсоод шүн мод уу завл утстыг хэмжлэн гоогад өглөө их төрхээр гэр өдөө явлаа. Гэрте яран очиход нөхрөн архин нүлийн гарсан гимшингүй царайтай байх бөгөөд хоол хийж задшидсан жадстай зургийнхаа шилгийг нь түн хайж буцаан байранд нь тавьсан байхачээ yeah, яасан бэ гар уца ягаад авсан го гэхэд эндэм эмчин зүйлүүг дамжуулан гээд гар цүнхэнд байсан уца үзтөл нэрэн салэгдсан байла дуртай дургу хоол идэж байтал нөхрөн ховцоо амсод эмж сэвлэгчиг нь гоожогоо өхнөө сахиж хонно гэд гарахаар завхтагт эндем учиргүй баярлон залтэл үлсэнгү өрөндөнд норсон төрөвд авахтасд аж ямар байгааг нь хэлэрээ гэж захад өглөөэр тухайл цай таочн химэн гэрийн шахагын ууданд хийж өгöd нөхрөө эмлэгий боллаа нөхрөн сахилгэсэн бол яаж игээдэл огноо сахичлах нь гэдгийг индмаа сайн мэдэж ойснасаа санаа нжаахан ч гсэн амарчээ минийх хоол идсэн үү химэн асуухта баг огноов орж ирсэн захаас навхулаад өрөөний болонд хөдөлгөнгүү суусаар байгааг гэнэт анзрлаа аажчихсан бололтой гэж индмаа дотор уншлаад өйлөх хөөгөл төгс тэгээд гатаа гарч зарим их авч үе химэн өвөр дээр авч тэврэхэд биеийн хөшөнд төдийгүй нүлийн хөө төвтрд байсанд зүрх намар гарах шиг нь төг төгхин хүчтэй цохилж минийхөө гэд өөрөө ирэхгүй зүүнхэн шүрэн авч гарчгүйж бохтой гэнэцэх явлаа гэрти зүгэн дуудчих болох байсан шүү дээ би ч яагаад ингэж учир томгүй сандраад байна вэ эрүүл ухаангүй юм шиг гэж бодсон боловч огноо тэврэнг сэлгэн жаал суугаад үзийгэ шийдээд орцны хаалгаар гарлаа Эндмаг их хүний төрлөсөн сөвнө охноо шүүрэн авч гэрэ өрхөд үргэснийг анзаарсан гуй. Гадаа гартал охноо ээжэ зарим хэдий гих шиг болоход эндмаг охноо хартал уруулаад сурболгон аяархан дуугаар тэгэн ээжэ заримг гэж хэлэхтэн дотор цэлсгэн онгойх шиг санагдав. Гар игн бертэл төрөвний хөшөн хүйтэн арилсан мэт хорууны үзүүр нь хөөргөн бүлэн болсон байсан дэндмагийн санаа намжжээ. Дэлгүр зүглэх зуура твэрсэн охноо инхрэлэн үнслэе. Айчхсан байхгүй шүү дээ. Миний орсон цагаас нь хош аав ээж хоёрын тэдний дэр гэд чанга ширлдэж хэрлэх нь бүгд чанхан дуугарч хоёр бие муухай гарж байсан удаагу болохоор эндмагийн таврын чухам зөв мэд өөртөн санагддаж байла. Охин нь төврүүлсэн чигээрээ дэлгүүр тараад ээжигээ сайхан ааштай байга гара далимдуулан том өг их чи зэрмиг захата баярлан игдүүтэйг их чи инээлтэлтжээ. Хоёр цаг хэртээ гадаа суулсан эндэмээ охин оо заримга эдэж дуусны дараа гулгуурлууч нь нэг гүлгэж нэг ширээ ухаж баярлангүүгийг хараад сэтгэл тавин сууж ухаад генет нөхрөлүүгөө залгахаар утсаа гаргахтал утснаа аанал унтрсан байгааг харлаа. Зайнь модчхож тэй хэмэм бодсоор охин дээр очиж хацрыг нь илж гарыг нь атгатал гүйсэндэ болоод хөөхөн халууцчихсан байсанд нь олзуурхан гэр өдөө зүгэллээ. Гадаа нэгт харахуу болсон байж. Гэрте өрөөд гар утсаа асаан зэнгэлэхэд нөхрөөснө очноос эхэж байна. Ашиг хо халууны нялгó буурсан. Утсаа асаагач ягсэн мессеж аваад баярлын тэр дорны харуу бичээ дундхаар ор цас чигллилээ. Тэр шүнийндмаа аимшигтай хартарж зүдэлжээ. Хэн нэгэн аимшигтай идэхэд түүнийг тас харанхуу хонгилоор мөр даран гүйх бөгөөд эндмаа эргэн харахад үзэгдэх зүйл юу чгүй хэрнэ. Аимшигт хэн нэгэн ард нь мөр даран хөөж байгааг мэдэрсэр хүчээр баран урагшаа гүн зүгтахажээ. Арейх ин нэгэн хаалган голгон дотор нурвоос зэгл сарал өнгөн дуусан өөрийнх нь гэр байхын тэр гихтэ энд дама гэрте орсон мэд атла гэрэ бүхэлдэн дээрээс нөмгийн гарж байгаа нь гайхалтай бас бүх өрөөг нэг дур харах нь бүрч сонорхолтой мэд ягаад ч их том охин нөхөр хоёр нь харагдахгүй байла нээрэн эмлэгт байгаа гэж зүудэндэ бодонго энд дама баг охин оо хайж зэгл сарал бодонгар дүүрсэн гэр дотоороо тэмт чин явтал хөл доор нь охин нь хөвдөж байна тэр Охосгийн тэр гинтвэрэн автал тэс хүйтэн болсон би энэ гаригийн часхийн хайрхах мэт болоход дуу алдан ашихраад өөрийн ирэхгүй өвдгөлн сутал яг ард нь хамаг бай өөрийн ирэхгүй орц ус хиймэр аимшигт хаагрын хүйтэн дуугараллаа Индмаа толгоогоо зургоохон эргүүлэн харахад гэрийн булгийн сүудийн зэгл булнгаас мөс шиг хөйтэн цөх зэнхэр хоёрнуд экцэн ширцэр наашлан айсвуд индмагийн бүх биеийн цус царцах мэт санагдан өөрийн эрэггүй аймшигтай дуулдан хашгарлаа. Хоол эн чадлаар хашгарсан болоод ч тэрв индмаа хар дарсэн зүуднээс арай ятмын сирж чадлаа. Амшигт зүудний урашгар түүний хамаг бие нь хар хөлс цввж зүрх нь хүчтэйгэр түг түг соглон. Мөр хаярах ягаад чгүй дүм шумын гүн харанхгүй өрөө дүүрэн нойргосон химээр байсан болохоор энд ба гараа саван дэрэгдэ унтөх өхнө наашлуулан тэмрэхэр гар хүртэл гай дагуулсан зүудний биелэн үнэн болгон түнд мэдэгдэж өхний бие цэлх үйтэн байх нь тэр Индмааховсхийн өхнийхөө хүйтэн бий гарта теврэн авч сэтгэлээ барьж дийлвээ байгаад өөрийн нэрхгүй хүчтэй цөхрмөн үйлх тэрхүү мөчд түүний ард тах талд төмрийн хөрөнгө хяхран дуурах мэт дотор хүйтэргуулсан дуу гарах мэт боллоо. Индмаагийн ухаан айн цочсоноосо болордох шахан арийн толгоогоо эргүүлэн харлаа. Тас харанхуу өрөөний зүүн хад болонгас мөс мэт хүүтнэр гэлэлсэн цэвхүүтэн хоснуд түүнийг чиглэн боддог айс үг хараад энд мая чангара хашран дуултад өөртөгөлсөн гинтэн зүлсийг давж дийлсэнгүй ухаан балартэн үн хань тэрэ Жинжин том охны цорм хийлгүй имлэгдэс гэсэн нөхөр нь өглөөний 9 цаг өнгөрөх үеэс дотор бачимдан цогт мар санагджээ. Өдөд энд дама цай хоол болоод ирнэ гээд байгаагүй билүү. Охноос ирэхд гэрийн цаг уулгуулаштай юу хэмн дотор өглөвч гаднаа 54 зүйлэн охноос агсаар байла. Эндмагийн гарутс руу бас гэрийн утас руу баг 20 удаа залахад утсаа трээр авсангүй. Өглөөний имжилийн үзэлгээр охны халуун жаахан буусан байнэ хэмээх үед ээжийн нааш нэрвэлнэ гэж охнөд амлаад Гэрэн зүг явла. Ажил руугаа утасдаж хүлээн авч гадаг гэрэн зүг явхад бохимдл нь арил голхойлаа. Өглөөэр тэндмаа ирчихсэн бол ажил руугаа амжаадчихгүй юу? Надад биш юм их өхөндөө цай авчирхаа яав? Химийн дотор үглсээр гэрийн хаалганд түлхүүр эргүүлэн орлоо. Галтхойны өрөөнд хангир жингэр химэн дуугарч химэнэр эндмаа нүдэ арай ядан нээж харлаа. Гэрийнх нь хүшиг онгорхоо сэлгэвж дутуу хагдсан ханий шүүгэ. Ханин шүгэний цаанаас хэн нэгэн түүнийг ширтэх мэт эвгүй мэдрэмж төрснөөр эндмаа гэнэт урд шөнийн явдлыг нэг нэгэнүй санаад боршоохон өндийн болцтол өхнөн байхгүй орон дотор төр өрц саргансар хөвдөж байсанд өөрийн ирэхгүй мууха дугар бахардан хашгирлаа. Аим шиг ташгараанар гал тоход цай чамжвэлсэнд хөрн дэрэгдээ суугаад томоотойгч нь бичиг мيرين эдэж суугаа баг өхнөө хөтлөн эндмагийн унтаж буй өрөө рүү харж чадлаараа шавтан орлоо. Я сам байх юм өөрөөс нь дотхгүй баграх нөхрийнхөө дуунаар энд дама гайхан иргэн харсны дараа өөрийнхөө галзуур чигэж анх удаа бодхон тэр цай самарч байсан том албаг өрсөн нөхөр нь нө. гартаа эдэжсэн бичээний үлдэглэсэн баг өхнийхөө хамтар хоёулаа түүнийг нүдэд дүрлээ илгэн гайхширхажээ энд дама бээ хүчлэн босоод нөхрийнхөө асуултанд хариу хэлэллгүй өхнийх нь урд очин биеиг нь бас тухыг нь сатер барьж үздэлээ Яг л хоуч нара бүлэхэн хөөрхөн хазартай бяцхан өхнөн ээжигээ шоолн энийд хөрөөлөхд энд мая бүр учруу болох байж нөхрөл үгүй гайхан ширтвээс ууртай харцаар түүнийг тас ширвэд буцан галтгооны өрөөд инс зүглэгтээ өвчтэй юм уу хашаа химэн амндаг үлхэн тодхон сонсгдлоо чи хезээр вэ охин яач химэн асуухад нөхрийн төвчээр барагдан тисэрч гарлаа чамайг ноцортлон унтж байгаа хооронд өхнө чин тэнд цайчгүй бай яасан санаа намарсан бэ чи хаа вен тэр аруг лүгөр авчирч цай уулчин Химэн ар араас нь ихсэрч гарлаа. Энд баа шүнийн болсон үйл явдлаас айсан цөчрөл нь бүрэн гараагүй тул өөрийн эргэхгүй толгоо нь иргэн зүгд байсноо болсон ядлуу химэн эргэцүүлсэр орооч хураалгүй дэрэн суусар байгаагаан зарсангүй. Эмлэхдээ го охин битөрийг боддог байг гэхэд энэ жахаанд таах цай буцалгаад өгчгүй яас их нойр дөөмбэй. Химэн цоголцоор нөхөр нь орж ирсэнэ. Алмарын суугаа энд баа крад зол тол голзуурхын холгүй дахин уралж гарлаа. Нөхрийнөө бачимдан хашрах дуунаар энд дамад ихэнс их орж дуушгүй гэр орноо цэгцлэн охинтой хоол бэлдгэн аваачиж өгөхөр гал таг зүгэлэв. Нөхөртөө угн орд шүнийн талаар хэлж доторонг нь гоалгон хуваалцмаар байгаач гэлээ уурлан цаман сар байгаа түнд ингэж ярил асаж байгаагалд тос нимгхтэй адил хэрэг болно хэмээн энд дама дотороо угнээд дуугүй хэмээн баяж байгаадаа жилтний бүлэг шийтлээ. Гар уцаа ягаад асаадгүй гадуур зугаалаад идэмүү хашаа. Химийн зөвхөн үглэх нөхрийн хөвгнд энд маа үнэн дээ тисссэнгүй хэлэм тодлох дургүй нөхрөн яаж өөрчлөгдөд байгаа гайхын зэрэгцээ дүүртлэн зэңгэлсэн гаруц цаа гарган үзвэл үнэхээр онтарсан байхын тэр утсаа асаанга өөрөнгө ирэхгүй ганц шүний нөр алталвч юм сүртэй химийн илчгэсний дараа өөрөөч яагаад тэгж хэлснийе бодод олсонгүй гархар зихэж байсан нөхрөн тэрхүүг сонсоод аль хэдийн түнийг ирчихсэн байла. Ингээд амдрэлтэй анхууда энд ба нөхр төгөөд зат хэрэлдэ цогсохгүй хизээч би бие эхэлж байгаагүй аль мохоог гэр дуудалцаж гарла. Эцэсст нөхр нь нэ дуу тавын шангаруулж нөхрөн түүнийг арчаагүй тижиглэхэс өр мэдэх зүйл байхгүй гэж энд ба нөхрөө зайл цааш хэм хашгирсанаар нөхрөн хаалгаа тас сум гарчотло. Энд баа дахатл үйлсэр байгаа өхнөө төвөрн аргадж бошоохон хоол хийгээд имлэг явахаар галд хооны өрөг зүглэхтэй Зуулийн үд түүний гэр бүлийг ямархан янзын гай даарад байгааг толгой сэгсрэн гайхсаар байла. Түүний цаашаа харан алган явх тэр мөчд дутуу хагдсан ханы шүгэний хаалга энд да өөрөө хагдахыг эндмаа таан ч анзарч харч чадсангүй. Эмэлгийн гаднах сандалд эндмаа жаахан тавьширэн удаан гэгчэн суула. Эм чинь хэлсэн Охны халуун бууж байгаа. Гэвч тэнд хэд хэдэн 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 том нэгэн өг төөнийг төрчихсэн амас хилгэж байлаа. Яд чил утдахгүй охин зүгээр болох юм байна. Харин нөхөр нь юу болоод өрчлөлдөд байв нё гэсэн асуулт эндмагийн толгойд эргэлдэн хариулт нь хялбар байлаа. Тэрэр юрд нэг загийн дараа гэрте харсэн чгээр лэ нөхөр нь айл хэдийн хэдийн ховцаа зөнгөнд хийсэн бололтой. Том хар цүнхгүүрэн орцны хаалгаар гарган явж байхыг өөр нүдэр хараад эндмаа охны теврин гудамжинд ичизд цоохоо омортон чангаар уйлж гарчээ. Ганагийн сувгийн контентийг зөвхөн доор гарч буй YouTube зугаас үзээрэй. Лайк, like, share, subscribe хийснээр та илүү олон сонирхолтой контентийг үзэх боломжтой. Чанартай дугаралт чанартай контентийг зөвхөн ганагийн сувгаас Шеневтри 9 давхар байрны урд тал байдах хүүхдийн толгойн бяцхан талбайн дунддах өнг өрөөлчлэн бодсон төмөр гулгуурийн дэрэд усийн ардаа сүлжсэн дөрвөрчмөс насны бяцхан охин нэг аваргач нэг гулхан өөрийгөө аргацсан тоглох бөгөөд усээ самналгүй хэд хонсон бололтой харагдана. Талбайн баруун талд суулруулсан урт тавтар сандал дээр дунд дэгм насны нэгэн эмэгтэй суух бөгөөд хедигэр тоглож буй охиныг харан сууга мэт харагдах боловч өөрө сарах юм бол харсан бүлэн гартан бүүдэж харсан чигтэй гүлрэн суулсныг төвгүү хараж болох ажээ. Нэгэн цагт төйлийн найтаахан бүсгүй байсан шинжтэй тэрхүү бүсгүн хоёр нүдний догор гүн хөх туяа татаж нүурн эрүүл булсар зэвхэрн зайсан төдийгүй хайхарамжгүй хөвцөлсөн илхэн тэрээр өвөр дээр 7 орчим насны өхнө тэмэрсэн байх ба тэрхүү өхний өмссөн хөвцөн үлэн гэр нилэн суусан байх нь хажууг өнгөрөх хиндэж тод харагдаж байлаа өхнө нь төйлийн ядрангуй шаравтар царайтай байх ба ямар ч дүүл гарган ихэнх өврийг налан тэмэртингуулсон өнө нэрсэн хинч улув нэгэн хөөхи ядарсан ихвэрс байн химэнд өггүү тамаглаж уулахачээ өнөөдр нөхрийн гэрээс явасан 9 тэг хоног гэдгийг л энд ба сайдр ухарч байлаа бусад амдрал ахын зөөлс төний мэтлээс нэгэнд харсан бололтой нэг охин нь гадаа гарн химэнгэрт чангаар үйлж нөгөө охин нь дарж ун гарахгүй химэн ойлгонож төний ядарсан төрхийг улам зүтрээн тэрээр аргагүй эрэхэнд саяхан имлгээс гарсанч бүрэн сэгл авахгүй байгаа том охиноо хур дэрэе суулгаад Багаа тоглолж байна ээ ч. Төвний тэрх нь яагаад ч юм өөртөө загригдахгүй байга мэт санагдж, нөхрийнхнээс явсан 9 өдөр шүү гэсэн бодолсолохгүй эргэлдхээс өөр юуж хүчлэн бодож чадхаасаа өнгөрсон байла. Эргэн тойрон сэрүүн өмрсөн хэдий ч наран шингэх арайл болгохгүй байла. Барины болонгоос өндөр өсөхийн тавшиг чимээ гарсаар Хөөктин тоглоомын дэрэгдэх цардамл замаар нэгэн бүсгүй төр дүүрэн хүнсний зүйл барьсаар мишээн алхсаар ирж эргэн дөрнөө үл хайхран таггүллийн зүүсэн эндэмаг гайхан харсна моро үл мэд익 авч чад цаашаа одсон боловч хитгэн алхат чангар дуу алдан барга сөхрөн суугаа шагла хүн харахад бүдрэн унах шагсан мэт харагдах хэдий ч өнөндөө бүсгүй тэр тоглож үе жаалын хөний карта барьсан цэнхэр нүдгүүгэлдэг санамсргүй олж хараад өөрөө ирэхгүйг хүл нуурсан тэр ажээ Хөөхөлтэй гандирт дахин адс төрүүлж эхэллээ. Гандир барьж явсан тэр алгуур газар тавиад өхний зүг ажмар төхөн очило. Эхлээд хөөхөлтэйг дараа нөхний сайтар шинжин харлаа. Андуурах зүйл байсангүй тэр хөөхөлтэй Қүхүлдээ мөн байлаа. Хөөхөлтэй гандирыг ч бас таних ёгойг тэрээр зөнгөр мэдэрч байлаа. Яг л хууч нара төвний дотор хүй тэрэгэн төгшиж эхлэх нь тэр Ийг энэ <гэсэнж> хрендэр гадна ааж байгаа дөрөвхөнч үзүүлэлгүй бяцхан өхөн төдөхөн очоод ээж амна ханаг зөөлхөн асуулаа. Тэрэр хүүхлийн тал арах бүх үнэн инг нолгүйэрж хүүхэлд гэрэсээ гарган хай хэмэн ятахар шидсэн ажээ. Аа <гэнэр> буурлаа явцэн гертэ ирэхгүй байгаа ээж анаа хоёр тэр сууч байна. Хэмэн бяцхан өхөн хүүхдийн томооггүй зангаар нуулгүйгүүлэт дахин голгор тийш аврач гэллээ. Гандир цаасан тийш нэргэн хараад өөрийн эргэхгүй домхийн цочиж арга барагдан илсассан хашлах сандалын яг ухраа олволго сууж орохлоо. Хитгэн хонгийн өмнө энийг гэр бүлэл элег бүтэн аз жаргал дүүрэн гэр бүл байсан гэхэд гандир огт эргэлзэхгүй байлаа. Тэвэрч суугаа өхнөн бас хар бас хүндхэн өвдөд тэнхэрч амжаагүй байгааг гандир нэг хараад мэдлээ. Энэ бүсгүйч ус сайхан бүсгүй байсан байх. Бүр нөхөрнө гэрээс явчих чи хэмэн ботоод өөдгүй хөөхлдэг гандир улам ихэр үзэн ятлаа. Би л энийг ихлүүлж энгэр бүлийг зовлон дунхасан байна. Би өөрөө юуч болсон хамаагүй дуусур болох хэрэгтэй хэмээн гандир дотор хат туу шийдэдэт. Яахаа хэрэгцүүлэн бодож одоо хүртэл юучгүй хайхран суга юмхтээ тийш гарлаа. Хөрхөдөө нэмхтээд юуч гжилээд миний үгийг анхаран сонсохгүй uitzтээ. Гэхдээ ямарч байсан түүнээс хөөгөлдөг салгаж явах хэрэгтэй гэж шийдэдэт. Гандир боссон дарууда зүг тусв. Хөөгөлдөдөө нилээдгүй тэмцсэн гандир басч түүний аран шинг гадарлахтай болсон мэт тун санагдлаа. Хэрвээ би хүүхэлдэг авъяа гэж хэлвэл энэ хүүхэн гинт ташхран даярч хүүхдтэйхээ тоглоомыг өгөхгүй хэмэв би дахин хүүхэлдэг олж харахгүй энэ хүүхэлдэг тэгж чадгал юм тинь шүү гэж бодсон гандрийн зүв байла. Тэрээр ихийн анхаарлыг татахгүй хичээм буцаад охины дэргэд очин гар зөнхөн гооглолоо. Чи ямар хөөрхөөхөн бэ хитэн настай? Би дөрван настай. Цэцэрлэгт явдаг үсттэй. Явдаг. Манай цэцэрлэг дуузаадаг би бас бааугатай сандал дээр суудаг гээд орд ээжтэйгээ ярилцсоггүй бяцхан өхөн гандерт бүрд өгөө төрлөө гандер аргагүй нэрхэн дайдас төрүүлсэн ярандаа орхос уураар гуулсмит санагдлаа цаг баг ван хэмийн дотроос нь хэн нэгний шивнэх мэт санагдав чи яасан хөөхөн өгөлдтэй юм бэ эгчтэй зарах уу эгчний ийм го ягаан том өнгөр бодтолж явь хэмийн дөрвч явуудлан 50000 гаргавал үгүй зарахгүй хэмийн бяцхан өхөн аяархан хэдиж хах хэрхэн өнгөр хариулахын тэр гандер доторн зарс хэн өвгөөцсөн боловч боож өгсөнгүй Тэрэрэг хотлоо хотлоо ихчэн товолсон химийн мохон нэмсгэлэн хилээд мөнгөд алд хийсэн ч төрөвчий илвэрсэрвэл гандир жаахан холдоод хөөх ин хэлсэн төтер хөлөө болгор гой тэгшин үлтэй болдгийн миний төг хөрхөн хүлдэг хөлийг илсэр болч улстай гоё урт тэгшин үлтэй хөгөлдэ болон то химээгээд зайлч нэмсгэллээ өхөн тэр тэр хүлдэг хөхөлийг нь илсэнд болж өрхöd хажууд нь хоёр булцгар гараараа элс самртан хөлэн дээрээ асгаж эхэллээ элс мэдээллийг дамжуулдаггүй өөртөө хатгалдаг гэдэгт үцэлтэй гэж гандир дотор бодод ойрхон харагдах тө үзрөө зааж их ч нарх маружин дэгтортой хэмэн өвллээ ягаад ч юм ойрд маружин ндэгүү болохоо бяцхан өхөн гинэд санала найрсаг ааштай сайхан ихч зэнхэр өнгөтэй мөнгөнд дэвсхэрд түүний өөдөө сарваж байхын тэр хоёул маруж явчих дөхөө миний дүү Минийд тэр түүцрөө ч авчир чаддаг том их н тийм химэн гандэр аргаданггүй дугуурла. Охин тэр түүцнээс нилээд изүүл авч исэн дуршлаг байгаа. Гадаа тоглож байхдаа олон удаа тийшээ дэгдэн очиж худалдаа хийдик бөгөөд аав ээж хоёр нь араас нь хөрдөн харж зөгсдөв юм сонж. Охин илс бас ха болиод гараа сонгон мөнгөийг аваад түүц чиглэн дэгдэнгүй лээ. Цинхэр өнгөтэй мөнгөнд түүний дуртай том шоколадтай маружин хоёр эрдгийг тэр андахгүй сайн эдхэж. Бэрэг 2 минут ч үргэх хугацаанд өхин хөвжл тэнэсэр 2 гартаа нэг нэг удаатай заримэг барьж хсэн ирээд зөг тусан ихэр татн шангар цүхрэн өйлж гэллээ. Иний дэлдсэн сайхан зантайгч түүний хайр таг хөвгөлдөг авад газрын гавар орсон мэт бараа турууг алгавулжээ. Сайхан зантайгч нэхэд ярсм бололтой цардмал замдэр төбсөн тортой зүйлээ тэр чигэр норход ор мөргү алгавулжээ. Бага өхнө зүгрэн ойлгоч юмээр энд маяд үинг гөлрөө баглаасаа сольж эргэн тойрondo юу болоод байгааг анзаархтаа боллоо. Тэрэр ярангуйж бага өхнөө тэмрэн авч нулимсээг нь арчин харагдаж яасан миний өхнө юу болов хэмээн сондрон асуухтал хоёр гартаа барьсан ууттай марвчингийн анзарчжээ. Тэр ихж миний хүүгэлтэй аваа явцсан байна. Намаг марвчин идэгээд эсэж жаваад ивчих моохойгч. Ингээд өхнө гомдолтой юу үйлсэн хэвээр боловч гартаа барьсан марвчингаа тас атгсан хэвээрээ. Энд та ма хүүхдийн тоглоом хулгайлаад явчихдаг өдгөө хүүхэн их хэмнэн бодод. Том өхнөө сандл дээр суулгаж өрхöd багыгаа хөдлөн ойр хавар хэсэгж явж үдсэн боловч уралдаанд сойсон хурдан морь мэт хар хурдаараа зүгтэн гүйсэн гандрийн бараг дахин олж харахаасаа нэгэн төнгөрсөн байлаа. Хэсэг наагуур цаагуур явгата энд та ма орен сэрүүн өмөрч нилийдгүй жиндүү хүн байгааг мэдэрч олегтай сааджирлык нэг л олохгүй байгаа том өхнөдөө санаа зовж би ч хамд дараа дийлгүүрээс бүр хөөргөн хүүгэлд авч өгөх юм хэмнэн өхнөө тавьшруулаад хоёр өхнөө хө Хаалга нгоолгоод ороход ариун сэрэнд баг зэрэгт арсан даач тэрвүү гэрн ер бусын нам тавын цанаал нэг дулаахан санагдж эндмагийн сэтгэл доторх хар бүглөөс сарин алгуулөх мэт гайхалтай мэдрэмжийг тэр эр мэдэрлээ эндмаг гүнзгий юмсгаа аваад хоёр өхнийхөд цэг тайлаад өөрийнхөө цариг удны төлөнд дуудтал харлаа ийм хөөрхөн хоёрхөнтэй хүн чинь өөрийгөө гаргонд нь хаяад үхэнц царилаад явуулахгүй гэж эндмаа бодоод гэр орно тол нэг эзэгтэй хүний нүдээр дүгнэн ачлаа Төрөхөн ойлж байсан баг өхөн одоо хүүхэлдэг Мартын сатарч гартаа байгаа хоёр маружингийн нэгийг нь ихчтэй эвтэн нэрт өгöd хоёулаа гангар гонгор дуугар юу ч юм мэрэл цаар маружинга итгэр завддаж байла эндмаа танихгүй бас хүүхдийн тоглоомыг аваад явуулсан хүний өсөн маружинг идүүлэхээс дургүйцэн авхаар завдсан боловч хоёр өхнөн хоёулаа уурлан өрлөлдэж сүйд болохоор нь за юу та ч ихэн өөрөө дилгүүрээс авсын чинь гэж удад цагналгүй тэр чигт нь орхилоо Хамаг гэр орны нэмэх замбраагүй энд тيندгүү -э оварсан ховцос сунраа хараад энд май чигшгүүлж усны ховчоор шүүрэн авч ардаа хавчаад оройн хоолоо хийхээр шуурхаллаа. Оройн хоолноос эндмаа сурсан заншил ёсоор халуун саван даа хийж нөхөртөө тэмнлээ. Сүлийн хід онох төгөлөө болгон халуун сав тах хоолоо асгаж байгаа. Нөхөрлөг үг нэг хэд залгсан боловч утсаа авахгүй болохоор нь ажил руу залган асууход утсаа авчих үзүүлгийг өтеж мэдсэн бололтой хэмээн эндмаа боджээ. Рэн хоолны дараа том ихний бие нилэн дэрдэн халуунаа новоо буурж зузаан самцаа тайланд үтээгээ тоглож эглэхэд хазарт нь жаахан яган туя татсан байсанд эндмаа ихэд баярлан алд сургалаа. Хоёр ихний орон дээр гарганаада бууж болохгүй хэмэн зэрлэг буулгаад зургтаа асаан хүүгэлдээ гаргаад тэрээр өр гэр орно төлөйдлэн зэвэрлгэр цэглээ. Ягаад ч эндмаа хуучны адил төвийн 50 байгата баяртай байлаа магдгүй өнөөдр эсвэл маргааш нөхөр нь уучлал гуугаар ороод ирнэ гэдэгт итгэлтэй байла. Өрөөчсөн учир зүггүй хашгиран хэрэлтэж нөхрөө элдв бусаар хэлсэн бурууга хүлээж адилхан уучлал гуйн хэмн дотороо бодсоор орон гэрэн эмгхэн цэцэлж гарлаа. Хүүхэлдэн гинүү амтрахын үзэжүү хоёр окон нэгэнд чангаар игдүүтэн нээлтгээд энд да магийн дотор сэрдгэнийг бодол төрж бар тавгэлсэн бэлэгээ уугц татан хаяад өхтийнхөө иргэд зэрэгцэн суулаа. Бараг 10 удаа хоног өдсөн өхний халуун гинэт бууж Газрын тоятацэн төдийгүй оختдуу чимегүү болчихсон хоёр охин нь нээлтэж байгаа нь сүулийн хід хоногт хачин жигтэй үйл дүүрэн болсон энгэрт түүлийн сонин үзэгдэл биш гэж үү Тэрээр өрөөчгсөн сүулийн хід хоногт өэмрэ амгин шиг болчихсон тэр нэ охидтойгоо зэрэгцэн сэхил авч багч гис Эндмаг яг нэг хар дарсэн тэр шөнийн зүүдэнд өсгөшг хөйтэн цэгэрнүүд гинэт гарч ирсэн өрөөний тэрхүү болон ширтэн харснаа саяалгайхал төрүүлэт байсан гинтийн тайвшрилхи ха цаад учрыг ойлгож амнда аяархан дуу алджээ. Эндмаг тэр дараа босож гэрээ тавилын юуч юм хайсаар гэлгэр торонд нилээд зүйл хийч гээд ээж нь хөгөө аяа дэри химээгээд Осохон гүн гарч байрны болонд байдаг хогийн төмөр саванд барьж гарсан ууттай зүйлэг хүчтэй чулууднээс хийгд түүний дотроос нэгэн булч чулууг гаргаад шидэх мэт боллоо. Гэртэ бутсан ороод зэвэрлэгээг өргөжлүүлэн гэрээ зэв гэрээ зимбил гэж байхдаа энд дама охид то дахиж хизгээж хүүхэлдэд авч өгөхгүй гэж шийджээ. Төрөөхэн гаргаж шидсэн торттой зүйл нь охитын тоглодог хуучин шин том жижиг хэд хэдэн хүүхэлдэд байсныг хорон та тоглолн зург төсөрсөөга хоёр охит нь мэдсэнгүй. Гэрээс айхан зеврлэж дуусаад эндэма бойдн дээрэ туглан сууж орон киног нэг ширэгтэн хоочхин анзар хоорондоо ноцолдон инээлдэг хоёр өхнөд нэг ширэгтэн сэтгэл хангалуун суулснаа гар нь өөрийн ирэхгүй утасаа шүүрэн авч нөхрийнхөөд дугарлуу залглаа. Гуравтаа дуудсны эзэс т нөхөр нь утас авлаа. Хэрэг тарч хаад эндэма гаргаддаг хоочин цагийн хэшгэ хулч хардуу дуугар гэрте очиж явна хэмнэ аргадгангүй дуугархийг сонсоод эндэмагийн хоол өөрийн ирэхгүй зэнгэрч хоолчин халуунараа байгаа хэмээгээд Өтсөд таслан гартаа чангараатгад төлөний юм өчим уруулаг хөнгөн бодож иркло. Хоёр өхөн руугаа иргэн гарж аав нэрж явна гээд аз чаргал түүрэн инэмсгэлж үн эндмагийн нүтэнд гэлэлцэх хитгэн тусал нулмес түүнийг уламж сайхан харагдуулж байла. Гандир хөөгөлтөг бушуухан хэлснээр сугататан гаргаж гарандаа тас атгаад хархур дараагүй өдөж хоёр гурван барьны цан орсны дараа л төр зөксөн арайхан амсгахад дурлаа. Морхон минь ашиг өхнөс зүгтэж чадлаа хемин олзуурхан бодохто портог хүнс өрхөд ухаан жолоог үйлсний мэдлээ. Ороон сэрүүхэд ин эргэн дөр нэг нэмэрч тун удахгүй нар шингэх гэж байгааг хараад гандир цухалтан сандарлаа. Отоо би энэ хөөгөлтөг яхас тав готомжинд л өрхөд явж болохгүй юм байна гэж тэр бодлоо. Тэгээд байрны болонд харагдах том том хөгийн савуд хэд алхасна чангат ороо цогслоо. Энэ өдгөө хүүхэлдэ харанхуу болмог цөгийн савнаас авирн гараад өглөөхөд гандирын гэрэг болоод ирэх нь лавтай. Гандир түүнийг яа харгаа шийдэн ядаж хүмүүс дүүрэн хүлгсэн машин замын дэргэд хэсэг зур бодлол хийллээ. Ачааны том машин дөхөн ирэхэд хүүхэлдэг зам тосхойны шидэг хөсөл дөрсөн хийтийж. Эрцэнэн хүүхэлдэг шүү дээ хемэн хаширлаа. Машин явж өнгөрсний дараа газар тайн алдан тгширсэн хөөглдөө замын голоос өндийж босоод ирэхий хэмээн айдас гандрийн доотрийг маажин амраасангүй. Нар шингэж харанхуу болготой зэрэг гар хү тэргүүлсэн энэ хөөглдээ сарвалцаж хөдөлж түүний харыг тас газах юм уу? Эсвэл тэрнээс доор нь тохолддог гандэр өөрөө хөөтийн зэгэрнүүдтэй болчоод. Энэ хөөглдэйг тэмрээд гэрте харьж чамгүй гэсэн зэвүүн бодлосоо гандэр угтлаа гад хөөглдэйг хаашаа талд оруулахын хэмнэ арга тасартал бодон гудамжинд цокс сарбайлаа. Харамсалтай цаг хугацаанд өдөр мхийн зур өнгөрч нийгмтгэд гандрийг айлгах гисм мэт нарал уурхын шингэд эргэн тойрон шөнийг өгдсөн үдшийн сүмгэр бүрэнхийн өмнө нмрэн авхад гандрид зултал үйлчхсэнгүй төвчлээ. Гара өргөн такси хөлийн зөгсөх та тэрээр дараа нь юуж болсон хамаагүй цагаан давааны хогн цэгд хөөгөлдөг өрхөт өрхөр шийджээ. Тэдгээр газар тарогдох олон нохот шин сүмэлзэн алхаж явх хүй төн цэгэрнүүдэд хөөгөлдөг тасар татан хайжмаад гэсэн талд бодол өвөртөлж байлаа. Тон хөдөлгүй такси хажууданд дормзлон цогсоход гандир хойд суудалд суух зуура цагаан даваа хаануудын мэдхгүй зөвхөн асуухад жолооч хэрэгэн артал бурх минь бүрэнхийн дунд жолооч хоёр нүднээс цэнхэр туяа татаж явахыг харсан гэн дэр хаажмжаггүй байсан халга тассан таксинаас үсрэн бууж онгорхой дэлгүүр чиглэн хар хурдаараа зүгтэж орхило дэлгүүрийн үүдэнд очиод цочродон айсан гандир зүнхэн гойлгон гароц цагаар гарахтаа л өглөөхнөөрн зэнгэлсэн гарцсна өөрөө унтарсан байхыг үзэд хөөхөлдөг аль хэдийн амилжигэлсник мэдээд хамаг бие нь өөрөө нэрхгүйдэ гэж инж чирлэе. Яг одоо ямар нэгэн үйлдэл хийхгүй юм бол хэдхэн минутын дараа гандэр өөрөө цэнхэр нүдээр орчныг гигүүлсэр балчир өхөндрөө очих нь гэдэгт одоо тэрээр төвлийн итгэлтэй болжээ. Гандер нэгэн санаа олж ус хин гудамжаар гүйлээ. Таксинд суужл болохгүй Тэндэс гандер амд бууж ирэхгүй ч вэж магтгүй. Урд нь хөл хөдөлгөөнд дүүрэн байдаг хотын гудамж цаана ал нэг эзэнгүй хосорсон байсан ч гандер твдлгүйгүүсэр байла. Харин гандер цаг хугацааны хөдөлд даанч буруу тооцоолсон байж, тэрээр зөрөсөн зүйлдээ харамсалтайг нь хурж амжихгүй гэдгээ гэнэт тод томруун ухаарлаа. Дэхэн хоёрхан алхад төний биерн хүрхмэт санагдан гайтай хөөхлдэг атхсан баруун горын үзүүрэснээл ямар нэгэн үл мидэгдэхгүй тэнзүүл дээшлэн ирэх нь түүнд мидэгдлээ. Гандир бахардан хашгараад мэдээ алдаж үемит болсон баруун гараа сүүлчин хүчээ шавхан хөдөлгөж гартаа атгасан хүүхэлдэг газар татчлуудад да, гараа атхан сөхрөн унахын тэр хүүхэлдэг хүчтэй шидэгдэн газраа өнхрөөд замын хажууханд байсан онгорхоо тарин ширнийн өрж тасхийн унахын туулдлаа гандир биеийн хүйт дааха болж арай дээрдэж игллийг мэдэрлээ Гэвч тэрин шааны нүх рүү өнгийн харахаас эмэн нөр буруулан зүгт харанги төл өрөнхий дундаас тамар цар толгойн нүхнээ сурган гарахыг хараад өөрийн ирэхгүй хахирган дуугар чарлаж орхилоо. Хүүхэлдэй им том болууд гараад ирэлээ гэж хүтээ. Ой чи юу гэж чарлаад байгаа юм бэ? Химэн халамцуудтай хүн түнээс дуталгүй бахирхад гандир саяс их орж чимээгүй болтол өнөөх сөгтөв итгээд чанга дуугаар гандирыг загнаж эхэллээ. Би тий гэрийн тонор хогойд дуурай. Таанар шиг монсан хүмүүд дээрлхүүлхгүй шүүб юм. Тэгээд л сүмсүүцүү шиг чарлал гин энд чинь айлгэр амдирдгийн мэдүү. Химэн хаш харан загнаж эхлээд гандир баргал баярлах мэт болж тэндээс гүн холдод бошуухан гертэ харихаар яарчээ. Эн хүн гар чирж чанга дуугаар хашрахыг бодвол хүүгэлдэ бяцунсан бололтой гэж гандир дотороо бодсон байж. Гандир гертээрээд шүнжин м untлгүй үур цайлгажээ. Нөхөр өхин хоёр нь гүн нөринд давтан та таяунтна. Тэрэр гертээ тохолдсон зовлонгийн гэрч болох бяцхан гүлгөө ингэртэй тэмэрсэр шүнжин нүд хамхилгүй үур цайлглаа. Тэдний гүлгэн тэди гэсэн нэртэй болсон тэдгийг ү Хөөрхөн зондор болон таргалж хэдийг хэргийн эзэн болж хэлж ага байгаав лээ. Гандир нохооны төрлөг зөмбөлгдөдхөн Тэдигийн теврсэр өчүүгэн чамай бүрд давхин зочсоор орон дээрээ бүлтэлсэн суула. Гэвдээ л өрөөсн төрүүлж хүүхэлдэй ирэхийг мэдэрх юмстай Тэдиг гүлгэн гандирийн өвөр дээр уламж туглан унтсара байсан нь түүний айдасыг баг боловч улам улмаар нэмгэлсээрл байла. Хазранд нь нэг нойтон зүйл хүрх мэт болоход гандир огл усрын босдол Тэдигийн хэ хэ теврээд хэдий догнхойрондо дөгжэрч гсэн байхын тэр Тэди түүнийг сэрхийг хараад гадагшаа гаргаж магад хэмээн бодсон бололтой бяцхан сүлийн өргөн сайхан аашлан хөлдөнд алдлаа. Гандер бушуухан нөхрөө сэрэж дараа намундсар боохон ч ангав. Найрмгнүүдтэй нөхөр нь цайгаа чанчсан мүү хэмэн асуусаар орондоо улам шургаж охнон нүдээ тасан сэн хിവэр ээжэ би зэзрэлхтэ өнөөдөр явхгүй байлтаа хэмэн уруул царван өгөлхийг хараад гандрийн сэтгэл бүрмөсөн амрлаа. Тэдний хэрвүлийн өглөөний амьдрал урд ин лэтлэр хэвгийн эхэлчээ. Хөөгөл дэрэгжирссэнгүй. Тэрээр тэхэн хизээч эргэж ирэхгүй. Гамдир дува илэн өглөөний цайга бэлтгэн гал תחоны өрөөний хөшгөө зилийдлэн татхад өглөөний нарны гэрэл элч дагуулэн цацаран орж ирлээ. Эний мочос 8 цагийн өмнө Өнөөдөр тэдний галын хавдж яхан азмуутай орлог багт өдөр байснаас дараншаан явгэр гих мөнг хийн согтуу явдаг дунд насны ирэхэн ааш муутай байла. Төрөөхөн хогноос төүсөн хэсэг цаасан хайрцгийг асаан гал урдэн суусан тэдний толгойд өрөөс нэгэн зүйл шидэгдэн орж ирж тасхийн унхан тэр овгорг ба юу шидэгдсэнийг үл анзаран Вошохон гихчэн дээшээ гарч хогшидсэн эзнийг олж хараалчлуудхар авирчотлоо. Галын хамгийн баг нь бас хамгийн их дээрлгүүлдэг нь болох 9 настай уруугор хүү ар талдаа шидэгдэн унсан зүйлийг нууцхан харвал галын сүм гэр гэрлдэх өөр хэн гихчэн хүүхэлдэй харагдлаа. Бас чүй шинефтер имгэж гээд хүү гараа явуулан хүүхэлдэг сэмхэн аваад Шөнөнтгта орволгон хэргэлдэг хэсэг кардоны цаасны дагуу евтэй хин гихчин талталлаа. Өгөл өртлөн босоод анхнараас нуугаарчгүй нилийн хідэн хоошур аваад идэх мөнгтө болн химэн бяцхан уханда хий дэн тооцоолчгоч. Санаагаа амартал хараасны дараа авгуур гоо найгалзан бууж ирээд өргөлжилүүлэн өгөл снэ гинэт юу шийдсэн бэ химэн асов? Сандарсан хүү юуч вэ шэ баахан хог гэж бүхний төрм хариулснаар асуудал шийдэгдэн тэгс хэд намжив. Өдрийн багхан олзөө хуван овогөр хүмбүрд хуван күрдэсний дараа өрдөж буй голч сүмэлсэн хүмүүс жумтах тийшэ хандлаа. Хөөргээхүү олдсон жаахан гүнсээдэн суугаад трүүхэн нуусны хөөгөлтөг таг мартаж өрхөд хитэн кардон цаасаа зглуулаад траншаны цаад болон руу згүлтэл гайд хөөгөлтэй цаасны завсараас өнхрэн өнөж траншаны авгуур гихч аашамо тэрийн өмнөх талд тогтхон төр Дэрэр архрах мэт мууха дуугарсан өнөө хүүхэлдэг газараас аваад хөөргө хийх хүүг нэг санг ихчэн өшгөлж өрглөө. Жий нэг анаас олж авсан дан цара зара завш гүжвэнө химигээд хүүгэд эхнийг өшгөлж аваад баруун тал чух галын дэргэц сун харманаас хизээж залгадаггүй мэт хэр харх утхаас сулан гаргалаа. Тэрэр хүүхдөд толхон үг хэмэн айсан нүдэр харах бусдыг тайруулсан хараад дахин буустааса олсон зүйлээ нуусан хэнийг ч болов энд дэ зөхөөн хэмэн шүлсээ өсргөн өгүүлээд хүүг дуудан дэрэгдээр ихийг тушаав. Хүүг дахин хитэмд өшгөлж өрхöd махгар хотхара хүүгэлтэн гара хөлийг тэрд орн огтолж эглэхийг хараад хүү цуд уулсандаа бус хармалсандаа хорсон үйлжгэллээ. Согт өр хүүгийн үйлхийг хараад улам ихэр баянсан салгалсан гараараа бяцхан нэрзэний хүүгэлтэг тас тас өгтч гал руу хайж суухтаа Гуугльд энэ цэв цэнхэрнүүд хэрхэн хорсол таньвалцхыг хот хара огтчих бүрд түүний ирзэнэн гар хүл хэрхэн татуулцхыг огтхон шанзаралгүй гартаа та садахсаар сөгтөө ханда хүүг хашрааж ван хэмэн бахахан гаж генетик хүчтэй дүрлзэн асч гэлсэн гал руу хүүг хэсэг хэсэр огтчин хийж байла. Төгсөв 2008 он Аа ганагийн сувгийн контентийг үзлээ. Лайк, like, шер, subscribe хийхэд бэлдэх мартаа. Чанартай дугуралд, чанартай бичлэгээ зөвхөн ганагийн сувгаас